Хэрвээ ажлаасаа гараад зүгээр л гэртээ сууж өдөржин тоглоом тоглол яах вэ? Морико бол 30 настай эмэгтэй бөгөөд гинэт шийдэн стресс дүүрэн офисын ажлаа орхиод нийт болдог. Онлайн тоглоомд бүх цагаа өнгөрүүлж, царайлаг эрэгтэй тоглоомын дүр бүтээн виртуал ертөнцид цоо шинэ амьдрал эхлүүлнэ. Тоглоом дотор тэр Лили гэдэг элдэг тусч тоглогчтой танилцаж, Лили түнд тоглоомын талаар зааж өгнө. Эхэндээ зүгээр л хамтан тоглож байсан ч удалгүй тэд хоорондоо татансаж эхэлнэ. Тэд хамт даалгавар биелүүлж, мангасуудтай мөр зэрэгцэн тулалдаж, аажмаар дулаахан итгэлцэл бүхий харилцаатай болно. Гэхдээ бодит амьдрал дээр бүх зүйл тийм амар биш. Морико нийгмийн айдастайгаа тэмцэн хүмүүсээс зайлсхийж, мөн ирээдүйн талаар эргэлздэг. Нэг өдөр Сакура Юта гэх танихгүй хүнтэй маш эвгүй байдалд ордог. Морико мэдгүй ч тэдний амьдрал аль хэдийнэ санаанд оронгүй байдлаар холбоотой байдаг. Үйл явдал өрнөх тусам Морикогийн онлайн болон бодит амьдрал хоорондоо тогтсон хөөрхөн ч юм шиг, эвгүй ч юм шиг сэтгэл хөдлөмж мөчүүдийг бий болгоно. Кёкуё Риний мангагаас сэдвэлсэн Нэтижүүнө Сүсүмэ 10-10 заримдаа төр завсарлаад хүснээрээ амьдрах нь зүгээр штэ. Бие бацсоорой. Өдөр бүр нэг аним.